Анах. За, өнөөдөр манай нэг найз хамт бичлэг хийнэ. Тэндээс нааш. Бусдад өөрийгөө танилцуулаарай. Хай. За. Өнөөдөр Тэнгис надтай хамт бичлэг хийнэ. Миний YouTube channel-ыг Тэнгис Тамир гэдэг YouTube channel байгаа. Тамир Тэнгис гэж. Тамир Тэнгис. Тэгээд нэг subscribe дараарай. Наад ч гэсэн. Гэтэ та нар 53 subscribe хүрсэнд баярлалаа. Би та нараа бол би 53 хүрч чадахгүй байлаа. За, өнөөдөртөө Наа чи бүгд гадаад хүмүүс шүү, яаж хэлийг болох юм? Тэгдэг болж. Монгол хүн байгаа шүү. Монгол хүн байгаа тийм манайхаа. Монголд 3 сая хүн байгаа. Би юм уу? Чи монгол хүн, энэ монгол хүн. Үгүй, таны гадны гэж. За, тэгээд энд нэг бас монгол хүн байна. За, өнөөдөр юу их вэ? Манай дасгал хийж байгаа хаал. Чи төлөө дасгал хийж байгаа Өө, манай хаалта. Чи дасгал хийгээгүй шүү дээ. За. Нэг хүн дасгал хийж байна. Аа. Ок. За, манай нэг ах орохгүй гэнэ. Тийм. За. Энд юу байна? Гараа. За, энэ нэг гараа өргөцсөн нэг сэнгай байна. За. Өнөөдөртөө хэдүүлээ алснаа. Нак. Хоолой хийж байна. Өнөөдөртөө юу их вэ гэвэл гадны сайхны сонирхноо. Гадаа амар нартай. Тийм хардаа. Тэгээ тийшээ бол машин цаашийн хүмүүс алхаж байна, дугуйнж байна. Тэгээ манай гэр тэгэл байж энэ да. Харагдаж байна. За, наныг л харагдахгүй байж магадгүй. За, тэгсэн өнөөдрийн vlog оор юу хий гэж бодож байна? Мэдээс би тоглоом тоглох бичлэг хийдэг. Бас микрофон байхгүй болохоор ярьдаггүй. Яа гэвэл биш үү? Чи өөрөө за за явъя. Бичлэгээр юу ярьдаггүй. Тэгээд райсын бичлэг дандаа хийдэг юм да. Ороо штэ. За. Энийгээ сайхан. Би дараагийн бичлэгээр энийг тоглож үзүүлэх юм. Бүр дээр тоглож үзүүлнэ гэсэн мартчих. Маргааш ч юм 2 хоног үгүй 2 хоног 2 хоног гэнэ. 2 хоног. Яах ч юм бэ? Өө хаалга онгойч гүйт. За. Юу их вэ? Мукбан гэх үү? За, дараа та нар юу гэж бодож байна? Дараагийн бичлэгтээ бичээрэй.